хамтран ашиглагч цэвэр витамин С, Pure-Mer арьс арчилгааны бүтээгдэхүүн. Арьсандаа өмс хөрөхгүйгээр хүссэн үр дүндээ хүрэхийг хүсвэл Pure-Mer-ийг хэрэглээд үзээрэй. Цэвэр нөсөд холбоогүй, цэвэрхэн тунгалаг, гэрэлцэн чамбартай болохыг хүсвэл цэвэр витамин С-ийн найрлагц бүрдсэн дээд зэргийн чившил өгөх Солонгосын номер 1 эмчилгээний арьс арчилгааны бүтээгдэхүүн витамин С Pure-Mer-ийг танд санал болгож байна. Бидэнтэй холбогдохдоо Солонгос дахь утас +80 88 69 39 Монгол дахь утас 9988 81 37. Мөн та Pure-Mer хэрэглэгчдийн нийцсэн группт нэгдэж илүү дэлгэрэнгүй мэдээлэл аваарай. Аль биесны борлуулагч их хондрох. За та бүхэндээ орой мэндийг хүргэе. Солонгын орны нэвтрүүлгийн ээлжлэлийн шинэ дугаар та бүхэндээ хүрэхэд бэлэн болсон байна. За маань нэвтрүүлгийн хувьд Солонгос улсад болон дэлхийн өнцөг болон морь цугаа монголчуудтайгаа холбогдоод та бүхний утасны камерын тусламжтайгаар за таны амьдарч байгаа орчин, за хийдэг ажил, за өшөө одоо амьдардаг улсын тухай мэдээллийг хүргэдэг байгаа. За маань найруулагчийн хувьд мөн таны амьдарч байгаа улсыг Google Earth ашиглан харуулдаг байгаа. Тэгэхээр та бүхэн бидэнтэй холбогдохыг хүсвэл Борхуу Чимбат гэдэг миний Facebook хаяг болон MJL радио Солонгос пэйжээр бол холбогдох боломжтой байгаа. Өдрийн нэвтрүүлгээр хоёлаа өдрийн нэвтрүүлгээр толгой гараад оройн дотроос толгой гараад сая бүтэн бие гарсан ч айгүй сонирхолтой гэж. Ойрд ингэж өөрийгөө харсангүй байдаг. За ингээд та бүхэн бас нэвтрүүлгийн маань ажлын өдөр болгон Солонгосын цагаар 18 цаг 30 минутаас үзэж сонирхох боломжтой. Монголын цагаар бол 17 цаг 30 минутаас эхэлж байгаа шүү. За өнөөдөр бүгдээрээ за Бэлэг орноор аялах байгаа шүү дээ. Бэлгээс зочинтойгоо холбогдож бас тухайн улс орныхын талаар за тэгээд амьдарч байгаа хүмүүстэй бас ярилцсан. За тэгээд бас дээрээс нь Сөүл глобал төвтэй холбогдсон тийм. Нэг өдөр бүр бид бүхэн Сөүл глобал төвтэй холбогдог байгаа. Тэгээд эхлээд бас Сөүл глобал төвтэйгээ холбогдоод за тэгээд дараа нь Бэлэг улсаар хамтдаа аялцгаах байгаа. За тэгэхээр эхлээд Сөүл глобал төвтэйг холбогдъё тийм. За тэгэхээр та бүхний хувьд мөн асуух асуултууд байх юм бол за нэгдэх 3 дахь өдөр бас мэрэгжлийн хүмүүстэй холбогдож байгаа. За бусад зочдтой маань асуух зүйлээс комент байвал асуух зүйл байвал комментээр үлдээгээрэй. За холбогдсон уу? За тэгэхээр байна уу? Орой минь төргий. Орой минь. Сайн байна уу? Орой минь төргий. За орой минь. За тэгэхээр нэгд өдөр бид бүхэн Сөүл глобал төвтэйгээ холбогддог байгаа. Тэгэхээр таны ажлын тавлаг яг одоо хаана явж байна? Ажил тавлага ажлаа хараад одоо харж явж байна да. За тэгэхээр өнөөдөр ачаалал хэрвээ ажлын бас нэг өдөр нь хэрхэн өнгөрөв? Өнөөдөр ачаалалаар явах гайгүй. Тэгээд яг Монгол иргэдээ болохоор Монгол байгаа хүмүүстэй Монгол утж байгаа хүмүүс байна. Коронавигийн шийдвэрийг бас огтон талаар давлгаагаа яаж авах вэ гэх юм бас нэлээд одоо зургалж байгаа хүмүүс их байлаа. Тэр яг одоо хаана явж байгаагаа харуулж болох уу? Нэг өдөр болгон бас За тэгээ. Тэг холбогдохтой их сонь сонин газар яваад Хүлээлт үүсгэж шүү. За хоёр нэг таагаарай заа яа. Чонгийн чон юм бол үгүй юу? Биш ээ. Энэ юу ах чинь Khoin дун. Вообще Khoin сагури за Khonхамн. Ёо мартсан юм да. Гол шиг харагдсан гол биш байсан юм уу? Биш ээ штэ. Биш ээ. Гол шиг харагдсан чи. Тийм байна. Нэг хөшөө харагдаж байна. Тэмбэ таацтай. Харин Хамтаа таахгүй. энэ нэр засвар орсон гэж байхгүй болжээ. Хоёрыг байхад энэ нөгөө Khonхамн чи нөгөө юу гэдэг чинь нэг осол гарсан нөгөө завинд өнгөрсөн хүмүүсийн одоо заахан майхан байдаг гэсэн шүү дээ. Тэрийг одоо майхнуудыг бүгдийг зөвлөж одоо ингээд гинцэтгэл ингээд бат юм юу хийж байгаа юм бэ? Зүг. Цогт орж байгаа юм бэ? Би бас энэнгээр ирэнгээд хоёр тас Khonхамн ямар шиг юм бэ? Би өөрөө сая мэдээ засалтсан байгаа юм бэ? Тий 11 сар хүртэл засвар хийгдэх гэсэн шүү. Одоо игнэг нэрэ багасгаад хүмүүсийг илүү алхахдаг, амардаг юм газар болгож байгаа гэж мэдээлэл харагдаж байсан юм байна. Айгүй ухаад газар бүгдийг нь ухаад. Зөвхөн тэр нөгөө хааны хөслөгд үлдээгээд бусдыг нь бол бүгдийг нь ингээд тэгээд явуулсан шүү. Автобус өнөө явах юу юм бэ? За тэгэхээр өнөөдрийн Сөүл глобал төвөөс асуух асуултын үед бас нэг сонсогч маань асуусан. Саяхан одоо их нэртэйгээ цуг Солонгост ажиллаж амьдармаар байна. Ер нь Солонгос руу гарах төлөвлөгөөтэй байна. Визнуудын тухай жоохон боломжоор мэдээлэл өгөөч гэдэг. Би бас яг өөрөө мэдээлэл бичиж өгсөн боловч баталгаатай биш ч юм шиг нэг л эргэлзээд болдгоо. Тэгээ ямар сайн дагалдан визний хувьд тийм D2 D виз хэрвээ авал
дагалдангаар яаж одоо гэр бүлийн үнэ авдаг вэ? За мөн энэ дагалдангаар авахад дараа нь бас D10 болсон тохиолдолд дагалдан виз нь хэвээрээ байдгүй гэдэг энэ талаар л авах гэсэн юм. Тэгэхээр би дахиад нэг асууж байгаа. Тухайн хүн чинь өөрөө Солонгост байгаа мó? Аль эсвэл Монголоос асууж байгаа мó? Тэг Монголоос асууж байгаа. Одоо ер нь бол Солонгос руу очих санаатай л байгаа юм байлээ. Судалж байгаа хүн байлээ. Тэгэхээр бол Монголоос бол одоо ихтэй сургуулийн виз материалаа өгж байгаа бол Солонгос орж ирж байгаа зорилготой байгаа учраас гэр бүлийнхээ хүнтэй биш эхлээд сургуультай орох гэж байгаа хин нэг нь эхлээд орж ирчээд тэгээд 3-6 сараас дээш тухайн сургуультаа сураад одоо нөгөө эхний семестр хичээлийнх нь он дүн гардаг штеп. Тэгэхээр бичиг баримтаа автныхаа дараад нь гэр бүлийн хүмүүсээ энэ чинээсээ урилга бэлдээд тэгээд Монголоос гэр бүлийн хүмүүс гэр бүлийн FPDF 3 гэсэн визээ даруулаад бичиж орж ирж болж байгаа. Тэгэхээр одоо тухайн гэр бүлийн хүмүүс ороод ирчлээ. Өөрөө D10 визтэй болчлоо. Одоо бүгдтэйгээ чимхүүртэйгээ байж байгаа. Тухайн оюутны визний англи өөрчлөлт болдог. Одоо тухайн гэр бүлийн батлан давч очиж байгаа гэсэн үг шүү дээ. Оюутны тийм гэр бүлийн хүмүүс ороод ирсэн учраас тэгэхээр батлан давч виз сонгогдчих байгаа бол D10-тай гэр бүлийн хүмүүс ч гэсэн ялгаагүй сонгогдоод л. Зү D10-тайгаа байхад ч гэсэн ер нь бол сонгогдоод явах юм байна шүү дээ тийм. За тэгэхээр энэ асуултыг бол их тодорхой асуулт байсан юм байна. 3-6 сар болоод. Бараг чи өөрөө чинь тоор сурж ирсэн болохоос мэдчихэж байгаа байж тээ. Янз бүрийн шинэлэг бол байхгүй шүү дээ. Тийм байна. Хамгийн гол одоо санхүүгийн тал дээр жоохон хардаг болчиход байгаа. Амьдралын боломж нь ямар шохон байна. Нэг хүний дундаж орлого ямар шохон байна гэдгээс болно. Гэр бүлийн гишүүн 1 байна, 2 байна, 3 байна гэдгээс байна. Бусад юмны хувьд бол яг адилхан гэвээрээ байна. Зөв. Тэгвэл танаа төөр өөр шин сонин мэдээлэл юу байна? Би бас танаа пэйжийг те юу хараад фэйсбүүкийг хараад байж лээ. Тэгээ ямар шин мэдээлэлтэй нөгөө харвуу. Ямар ч нэг сургалтын талаар мэдээлэлээс энийг баг зэрэг дэлгэрүүлэх үү? Зүгээр шеэрлсэн байсан уу? Тийм. Манай дээр нөгөө нэг зөвхөн насан туршид зориулсан солонгос хичээл явагддаг болохоор хүмүүс хүүхдүүд маань бас ингээд сургуулийн насны хүүхдүүд байна, аль эсвэл өсвөр насны хүүхдүүд ингээд солонгос дээр хичээлээ ойлгохгүй байна. Ер нь хүүхдүүдэд зориулсан тийм үнэн хөтөлбөр бас сургууль дээр юм гэж аяг асуудаг байхгүй юу? За. Тэгэхээр интернет ухад үзэж байгаа энэ сөүлтийн цагаас явуулдаг бас тийм зөвл өндрийн ингээд сургуулийн төв байдаг юм. Бидний бас өөрсдөө Монгол ажилтан байхгүй ч гадаад иргэд хүүхдүүдэд зориулсан тийм өдөө олон сургуульд сайн дурын ажилчид юм тийм айгүй олон бүртэй байлээ. Тэгэхээр Монгол хэлээр би өнөөдөр бас таатай орчуулдаг байсан. Монгол хүүхдүүд гэрээ солонгосоор өнгөрсөн байгаа бол удаа солонгос хичээл болон сургуулиас тусалсан тийм гадаад хүүхдүүдэд одоо Монголд бодлох тиймэрхүү ер нь бол гадаад хүүхдүүд тулгарч байгаа асуудлыг бүгдийг шийдэж өгдөг тийм төв юм байлээ. Тэгэхээр солонгос хэлээс гадна тийм өшөө авт өөрчлөлийн зөвлөгөө дараагаад нь одоо ихтэй сургуульд орохыг яах вэ? Шалгалт нь яаж бэлтгэх вэ? Тэгээд хоёул сайтыг орж үзээрэй. Айгу зүгээр мэдээлэл байсан юм билээ. Зөв. Тэрийг тавьсан байгаа. Тэгээд гадаад хүүхдүүд зориулсан солонгос сургуульд өнгөө байсан. Сонирхоорой гэж хэлмээрээ. За тэгэхээр манай сонсогчдын хувьд энэ талаар дэлгэрэнгүй мэдээлэл авахыг хүсвэл за санчирма EUNG тий энэ хаягаар нь тий ороод бас дэлгэрэнгүй мэдээллийг бол авах боломжтой байгаа. За тэр өнөөдрийн хувьд нэг иймэрхүү товчхон бас мэдээлэл авъя гэж бодлоо. Тэгэхээр баярлалаа. За баярлалаа. Өнөөдөр өстө гоё газрыг харууллаа. Гэтэ нэлээд өөрчлөгдсөн цаана хүмүүсээ мэдсэнгүү. Харин би бас өөрөө мэдэхгүй явж байгаа сая тоёс жоохон гоё газар үзүүлчих гэж асуултаа газар. Зүгээр. За тэгвэл эх 7 хоногийн даваа гарагт уулзъя да тий. За тэгээ баярлалаа. Ажилтны амжилт хүсье. Амжилт баярлалаа. Баярлалаа. За баяртай. За сая Солонгос улсын нийслэл Сөүл хотод Кванхва мууны талбай байсан тий. За Кванхва мууны талбайг бас харлаа засвартаа орцсон байгаа юм байна. За хажуугаар нь бас мэдээлэл авчлаа. Үргэлжлүүлээд бүгдээрээ өнөөдрийн зочинтойгоо бас холбогдох байгаа. Бэлэг улсаас бас холбогдох зочин байгаа. Тэгэхээр та бүхэн маань удахгүй Бэлэг улсын талаар сонь сайхныг сонсох нэ. За тэгэхээр хоёулаа хамтран ажил байгуулахын мэдээллийг хүргэж нэг мөссөн тухтай холбогддог. За тий. За манай нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар Пүрмөр гоо сайхны брэнд хамтран ажиллаж байгаа.
Аха. За, Pure гоо сайхны брэнд маань ямар компани бүтээгдэхүүн бэлээ? Ronas гэдэг 27 жилийн туршлагатай компаниас гарч байгаа гоо сайхны бүтээгдэхүүн байгаа. За, энэ бүтээгдэхүүнийг бол Монголын их ундраг гэдэг компани оруулж ирж байгаа юм байлаа. Аль биесны эрхтэйгээр. За, Солонгос болон Монгол. За, тэгээ ер нь бол Европ руу бас хүргэлтээр авах боломжтой. Гэхдээ мэдээж каргоны хувьд ч гэдэг юм уу цаг бол нэлээд зарцуулах бах. За, тэгэхээр Солонгостой байгаа хүмүүс маань Pure гэдэг гоо сайхны бүтээгдэхүүн, эмчилгээний гоо сайхны бүтээгдэхүүн маш энэ бүтээгдэхүүнээ судалж авахыг хүсэх юм бол тестер бас байгаа юм байна. 13,000 оны тестертэй. Тэгэхээр тухайн гоо сайхны бүтээгдэхүүнийг одоо бүтэн комоор нь авахаас өмнө энэ бүтээгдэхүүн надад үнэхээр тохирох нь таарах нь гэдгийг тестерыг худалдаж аваад бас мэдчих боломжтой гэдгээр даваа талтай болов уу гэж бодож байна. За тэгээ дээрэс нь найрлага нь бас айгүй сонирхолтой байлээ. Чэжүү арлын галтуулын цэнгэг усаар бүтээгдсэн бүтээгдэхүүн нэ. Гэхдээ яг 100% биш ч гэсэндээ орсон нь тодорхой хэмжээгээр орсон. Солонгост бол нийт нэг 5 бүтээгдэхүүнд л яг энэ саяны найрлага бол орсон байдаг юм байлаа. За холбоот хотсны дугаарын хувьд бол Солонгосоос T10, 80, 89, 39, Монголоос 99, 88, 81, 37 гэсэн дугаарлал холбогдох нэ. За тэгэхээр миний хувьд бас энэ Pure хэрэглэгчдийн нэгдсэн групп дээр сүүлд орсон постуудыг одоо та бүхэндээ бас танилцуулдаг байгаа. Энэ хэрэглэгчдийн сэтгэл байдаг. За сүүлд орж байгаа мэдээллүүд бас байдаг учраас за энэ дээр харах юм бол Pure витамин С 13.5%-тэй гэдэг энэ 106,800 оноос 89,000 он болж хямдарсан юм байна. За 12 ширхэгтэй нэг ширхгийг 3-4 өдөрт хэрэглэн гэсэн байна. Серум 30 мл-тэй 44,000 оноос 37,000 он болж хямдарсан. За ийм мэдээлэл байна. За мөн танаа бүтээгдэхүүн үнэхээр дурламар шүү. Бас үнэхээр тасархай гэдэг иймэрхүү байдлаар одоо хэрэглэгчдийн сэтгэлдлүүд бас энэ бичигдсэн байна. За тэгэхээр та бүхэнд дэлгэрэнгүй мэдээллийг авахыг хүсвэл Pure хэрэглэгчдийн нэгдсэн групп гэж ороод мэдээллийг бол авах боломжтой байгаа. За ингээ манай нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар Pure гоо сайхны брэнд хамтран ажиллаж байна. За тэгэхээр хоёулаа үргэлжлүүлээд бэлэг улсаас зочинтойгоо холбогдъё тийм. За тэгэхээр Батэрдэн Батулга гэж зочин маань байгаа. Зочны маань нэр нь яг юм блэ? Батэрдэн Батулга гэсэн байсан шүү. За. За байна уу? Байна уу? За байна уу? Сонсогдож байна уу? Сонсогдож байна. Сонсогдож байна. Сайн байна уу? Сайн байна уу? Өдрийн мэнд хүргэе. За өдрийн мэнд хүргэе. Манай ч өдөр болчихсон. За тэгэхээр Батэрдэн Батулга гэдэг бэлэг улсаас манай зочны маань хувьд холбогдсон байна. Тэгэхээр та өөрийгөө манай сонсогчдод танилцуулах. За баярлалаа. Юуны өмнө ихсэл сонсож байгаа бүх хүмүүс манай ингээр өдрийн мэнд солонгосоор одоо орой байлгүй тий. Өдөр ихээр хэдэн цаг болж байгаа вэ? Одоо 11. Зөв 11 дэш. Та болж байна. Оо за. За намайг одоо таньд Батэрдны Батулга гэдэг. Бэлэг улс ирээд одоо удаж гинөө одоо 20 жил болох ч нэг үү. Тэгвэл бас нэрээ их удсан байж Тийм байна. шүү дээ. За тэгэхээр таны хувьд одоо 20 жил болж байгаагаар анх бас бэлэг улсыг хэрхэн зорих болсон энэ тухайга бид нарт хаваалцгаа тийм. Тэгээ хобби анх би одоо хуучин бол техник сургууль гэж юусэн одоо шинж ухаан технологи тийшээ төгсчөө тэгээ дараа нь энд үргэлжлүүлж сурах санаатай ирсэн гэдэг юм чинь хоёр сонголт байсан. Нэг бол сурах, нэг бол ажиллах гэдэг. Тэгээ сурах юм бол одоо шинэ үргэлжлүүлээд зохион дууднаад тэгэл яг өмнөх диплом сургуулийнхаа юу ингээл төгтөө байсан. Ажиллах гэхээр бас дахиад нөгөө ажлын тэгээд нөгөө нэг ямар чиглэлээр ажиллах вэ гэдэг. Сүүлдээ тэгэл ажиллаад эхэлсэн тэгээд ажиллаж явсараа бол өвдөж чинь да. Тэгэхээр бит хоёрын хувьд бас өнөөдөр анх удаа бэлэг улсаас зочинтойгоо холбогдож байна. Тэгэхээр та нэг бас бид нарт бэлэг улс гэж ямар улс байдаг гэдгийг нүдэнд харагдал ярих байхаа гэж бодож байна. Би ч одоо бэлэгт 2003 онд ийлээ. Тэгэл яг дунд нь мэдээж 90 оч байсан л да. Тэгээд тундаа амарчаад юм уу нэг хоёр жил болчихсон. Тэгэхээр Бэлгийн цаг агаар ямар хөө байдгүй таны явуулсан зураг дээрээс харсан чинь аюу гой ногоон байгаль та. Манай энд чинь нөгөө цас ороод шуураад байгааг ч хэлэхүү. Бэлэг тэгэхээр цаг агаарын хувьд юу нь ямар хөө байдгүй ла Монголтой төстэй эсвэл өөр байдаг юм байна. Аюулын яг нар гараад оройтой ширүүхэн шинтэй жоохон өдөртөө бол ер нь нар гараад тэр нэг хаврын нэг дэлгэр цаг болдсон шүү дээ. Тийм сайхан болж байна. Тэрийг дагаад ер нь бол Бэлэг бол их бороотой их бороо ихтэй гадар шүү дээ. Одоо ингээ жоохон нар гарахаас чинь сэтгэлсэн тэмэлж байгаа ч нэг гарал тэмээл. Тэр ковидос болоод ийш тийшээ явж чадахгүй нөө. Тэгэхээр таны хувьд бас одоо
ямар ажил төрөл хийж байна? Өөрийнхөө тухай манай сонсогчдод бас ярьж өгөө. Би одоо урд нь бол саяхан манай компани нэр солигдчихлаа. Өмнө нь бол юуны Германы Lufthansa гэдэг агарын том компани дээ шүү дээ. Агаар компани. Тийм Lufthansa группийн харьяа LSG Skyship гэдэг онгоцны хаал хийдэг, катеринг хийдэг тийм компани тоогооч хийдэг байхгүй. За. Тэгээд яг юунуудын мэдээ чинь маш олон томны зорчигчтэй тэр энгийн Ярианд баг зэрэг гаццаад байна тийм. Тийм байна. Байна уу? Яг одоогийн байдлаар бол яриан сонсогдохой болчихсон байна. Сая түрүү уг нь за одоо эргэж ирэх гэж шүү. байна. Байна. Баг зэрэг яриан бол гацж байгаа нэг тийм хэсэг байна. Одоо яргааг болчихвол. Одоо яаж зүгээр байна тийм? Одоо зүгээр сонсогдож байна. Тийм байна. Окей. LSG Skyship гэдэг энэ хоолны катеринг гэдэг компанид тоогооч хийдэг. За. Тэгээд энэ онгоцны бизнес класс, нэгдүгээр класс, нисэх экипаж энтерийн бидний хоолны тэгээд дээрэс нь одоо шинэ бүрсэл чинь Европ албаны төв байр, төв комисс зэргийн НАТО энтерг байгуулга байдаг. Тэр болгонд одоо нэг ирж байгаа энэ тэндээс ирж байгаа одоо дарга сайд нарын тэгэл VIP хоол нэгэл энэ тентхийн ажлын бүрэлдэхүүний хоол энэ тэгэл. Зөв. Тэгвэл онгоцны инженерээр төгсөөд тэгээд тоогооч болчихлоо. Тэгэхээр бид бүгдийн явж нэг онгоцонд хоол гэхэр чинь энэ дээр бас юуны сургууль сурсан л та. Дахианы махтай, үхрийн махтай байл гэх нэг тиймэрхүү ойлголт байдаг. Тэр таны одоо хийдэг хоолнууд хэр зэрэг өөр байдаг бол манай мяатын хоолноос ч тийм үү? Энэ ч нэг Европын нийслэг, одоо улсын нийслэг болохоор тэр олон зорчигчтой хоолыг бүгдийг гараар хийнэ гэж байна. Дандаа үйлдвэрийн нөгөө хүн зөвлөж хоол байдаг. Бид нар болохоор яг нөгөө бизнес класс, нэгдүгээр класс нэрийн хоол энэ ч болгоод тэгэл яг л заримдаа захиалгаараа хийн, заримдаа болохоор тэгэл ер нь хэвшмлэр бол тэгэл юуны өдрлийн чанартай одоо хавар болоод жишээ нь бас дахлал сэргээх хоол, өвөл бол одоо тэгэл бас халуун тэгэл өдрөж таа. Зам болохоор жоохон хөнгөн шингийн тань дөрөлтэй. Янз тийм хоол. Бэлэг хоолны хувьд юу нэг ямар хөө байдаг бол одоо англичуудын хувьд бол бас нэг өөр үд юм л ч тийм. Бэлэг хоолны хувьд ямар байдаг? Хоолны тухайд юм англичууд ч юм бол яг өөрийн нэргээ шүү. Англичуудыг Франц ерөнхийлөгч Жак Ширак тэгж хэлсэн юм чи. Хатаа аны хүлэн авалтанд очиод хоол гээд нэг баас шиг юм өглөө амарсан чи баас гэдэг. Англичууд бол энэ хоол муутай гэдэг. Яг Европ. За тэгэхээр баг зэрэг нь гацаад байна. Одоо бас дахиад яриан та юу яах вэ? Хайдуулаа таслаад дахиад voice-оор зөвхөн залгаад үзье тий. За тийм. За тийм. Уг нь их сайхан яриараа орох гэхэл тасраад их интернетийн бас жоохон хурд нөлөөлж ах шиг байна. Тийм магадгүй. Ямар ч байсан яг яриа маань явж байгаад үе гацчаад байгаа учраас хэвлээ бас дахиж холбогдоод дахиж холбогдохдоо voice-оор холбогдоод үзье тий. Жаргалаад хоолыг бол ураад өгөх юм байна да гэсэн мэ. За тэгээд нэлээд олон хүмүүс сэтгэлжсэн байна. Сонсогчтойгоо холбогдчиход тэгээд бас юм. За байна. Одоо ярьж зүгээр байна. Одоо гайгүй зүгээр сонсогдож байна. Гайгүй. Бид хоёр бас яриа баг зэрэг тасалдаад байгаа учраас өөрөө ч нөгөө яриаг нь дуусчлаа гэж дараагийн асуултаа асуугаад тэгээд жоохон давхардах тиймэрхүү зүйл гарч ийн ойлгохоор бас. Таны нэрний болохоор Бат Эрдэнэ үү Батгалгуу тий? Тий, Бат Эрдэнэ өвдө Бат. За манай Батгалгын хувьд тэгэхээр бид нар сонсогчдоосоо бас асуудаг байгаа. Ер нь таны нэг өдөр хэрхэн өнгөрч байна? Ялангуяа одоо Бельгийн нэг өдөр тий? Өглөө хэдэн цагт босноор эхлээд за өдөр бас хэдэд хоолндоо ордог, орой ажил нь хийдгээд хардаг гэ та өөрийнхөө чөлөө цагаараа юу хийдэг гэд нэг өдрийнхөө тухай хуваалцвал. Яг юутай ажилтны үед бол манайх чинь өглөө ажил яг эрт эхэлсэн л дээ. Өглөө тэгээд ажил 6-аас эхэлсэн. Тэгээд 6-аас эхлэхийн тулд чинь тэгэл гэрээс явж ирсэн нэг 5 гөрөөс хийгээл гарна. Энэ марчны ажил нисгтэр болохоор нэг талдаа нэг 20 гаруй километр байдаг. 20 км өглөө явчихсан тэгээд.
өглөө 8 цагаас эхэлсэн ажил тэгэл өдөр 2 гээд дуусчихна. Ажлын 8 цаг. Зөв. Тэгээд ажлын 2 цаг тараад ирчих юм бол тэгэл тэр эндээс ирээл хүүхдүүдийн хичээл 3 хагас таарна. Тэгэл хүүхдүүдээ аваад тэгэл манай ихнэр үед хоёрын айл төрүүлж ирсэн тэгэл орой хоолой бэлдээл хүүхдүүдтэйгээ тэгэл цаг өнгөрөөл. Ажилгүй босд үедээ бол тэгэл мэдээж хүүхдүүдээ өглөө босоод хичээлийг сургууль хичээлд нь явуулчаал тэгэл. Өдрийн цаг тэгэл өнгөрөндөө юм бол. Тэгээ биелэгч болохоор юу болохоор Европын нийслэл тэгээд энэ бүх юуны байгууллагууд байна. Олон улсын байгууллагууд бүгд байна. Тэгээд бус Европын том хотуудтай харьцуулах юм бол бас жижиг л дээ. Тийм айгүй ер нь их дайггүй шүү дээ. Айгүй тийм нүсэр том биш. Тэгээд Берлин, Франц, Парис энтертэй харьцуулах юм бол харьцангуй жижиг юм. Тэгээд тэрийгээ дагаад үзэж харах юм бол бас ихтэй. Би чамд нэг зурган дээр явуулсан байгаа тэр атмын тэр зураг энтер байгаа ч тийм атмын бүтцийн. Тийм. Тэр болохоор 58 онд байгуулагдсан энэ Брюссельд олон улсын үжигсэлэн болоод. Тэр нь зориулж барьж байгаа. Тэр үедээ бас шинжлэх ухааны нээлт, шинжлэх ухааны хүн төрөлхтнөд зөв сайн сайхны төлөө ашиглах зориулалтаар энтергээд бас тийм түүхэн агуулгатай атмын бүтцийг 165 тэрбум дахин томруулж байсан юу энтер гэдэг үлээж бас нэг тийм түүхтэй. Тэгээд наач одоо уг нь 9 бөмбөлөг байдэн. Тэгээд тэр үед яг юуны Бээлийн одоо шиг манайхаар бол одоо нэг аймаг гэдэг шүү дээ. Тэр шиг 9 аймагтай байсан. Тийм болохоор одоо бөмбөлөг болгоно нэг одоо аймгийг одоо жишээ нь төлөөлж гэдэг тийм 9 бөмбөлөгтэй атмын бүтцтэй тийм том байгууллагын байсан. Тэр нь одоо ингээд Бээлийн Брюсселийн одоо Бээлийн бэлэг тэмдэг болоод одоо Брюсселийн бэлэг тэмдэг болсон. Зөв энэ Боргийн нэг холбоцоо одоо энэ молекул шиг энэ хэлбэртэй энэ юм ээ тийм. Тэгээд атмын бүтцийн одоо тэр нэг хүүхс шиг байна. Бас энэ хажууд байгаа хүмүүс их жижиг харж байгааг бодоход их том юм байгууламж юм байна тийм. Том тийм одоо тэр чинь нөгөө юуны одоо Парисын Эйфелийн цамхаг гэдэг юуны ядгийн аль тэр мөрөнтэй ер нь дүүхүүч хэмжээний тийм том бүтээн байгуулах гэхгүй юу тийм. Тэгэхээр бас энэ сая бичлэг харж байхад бол ер нь Бельги улсын хувьд их сайхан ногоон байгууламжтай. Ер нь нэг тийм амар тайван ийм газар юм шиг харагдаж байна. Ер нь таны хувьд яг амьдраад үзэхэд Бельги улсын таалагддаг тийм давуу зүйлүүд нь юу байдаг вэ? Тэгээ Бельги улсын давуу тал гэх юм бол одоо яг мэдээж бид нэг хажуу ойр хөрш улсууд руу энтер яваад тэднийд амьдардаг монголчууд энтертэй ярилцаад судалж байгаа. Ийм ингээл асууж байхад Бельги бол юу талтай бол айгуу сайн. Одоо нийгмийн халамж social одоо security талтай. Та ажиллаад татвараа төлөөл өөрийнхөө одоо тэр төлөх ёстой бүх татвар юмаа төлсөн байх юм бол эргээд буцаад одоо нийгмийн халамжаас авч байгаа тэр таны одоо бас ямар нэгэн байдлаар хүүхдийн одоо мөнгө ч юм уу эсвэл ажилгүйдлийн тэтгэмж юм уу эсвэл өвдөж хавцсан үед одоо буцаад явах эрүүл мэндийн даатгал юм уу тэр мэд тал бол маш сайн. Одоо чинь 130 евро жишээ нь жилдээ төлөлөөхөд одоо тухайн жилдээ ингээд бүх имээ хөнгөлтөө авчин эмнэлэг домдогтой үн дэлгүүргөө үзүүлчих жишээ нэг юм уу тийм. Тэгээд тэрийгээ дагаад одоо яг харьцангуй хүмүүсийн нөгөө нэг юу амжиргааны төвшин бус тусуудтай харьцуулахад гайгүй болохоор тэрийгээ дагаад хүмүүсийн юу гайгүй. Ер нь тийм уур амьсгал их тайв. Тэрээс нь Бельгич нөгөө бүх юунууд байдаг болохоор Европ албаны нөгөө том байгууллагууд байдаг. НАТО бас байт юм тийм. Тийм НАТО энтер байдаг. Тэрийгээ дагаад нөгөө нэг одоо харуул хамгаалт цэрэг цагдаа мандаа ер нь бол маш сайн. Та сая юу байхгүй. 130 евро гэдээ ярьлаа л да. Тэгэхээр ерөнхийдөө одоо амжиргааны өртгийн хувьд гэх юм уу за ер нь зөв хүмүүсийн дундаж цалинч гэдэг юм иймэрхүү багцаагаар бол ер нь мөнгөний нэгж бол еврогоор явдаг юм байна тийм. Тийм мөнгөний нэгж еврогоор явж байгаа. Тэгээд амжиргааны одоо жишээ нь доод төвшин гэдэг нь одоо цалин гэж авч байгаа. Тэр бол тэгээд ер нь 1300 хавцаагаас эхэлнэ. 160 ер нь ойролцоо байгаа. Тэгээд яг тэрнээсээ дээш тэгээд нөгөө тухайн ажил мэргэжлийн онцлог ажилласан жил тэгээд ур чадварын шалтгаалаад дээш өсөө явна л да. Тэгээд ер нь 1200 евро гэдэг бол амжиргааны доод төвшин хавцаа тооцсон. Тэгээд тэр чинь тэгээд одоо тухайн үнийг нэг сар амьдрах жишээ нь юуг нь хэрэгцээг хангаж байгаа гэсэн үг байхгүй. Байр хоолоод зохицуулаад. Тэр сонсогчдоо бас
би илүү ойлгомжтой байхын тулд өнөөдөр бас еврогийн ханш харсан 1340 эдтэй байдаг юм байна. За тэгээд амжиргааны доод түвшээр нь Монгол мөнгөөр одоо хөрвүүлээд үзвэл 4 сая 1 гарan юм байна. Гэхдээ сая бол 130 евро эрүүл мэндэд ингээд зарцуулах гэдэг үзэхэд бас нэг 400 мянга ч гэдэг юм уу тэр хэмжээгээр өндөр юм шиг санагдлаа. Ягаад гэвэл бид нэр сонсогчдоос байгаа орных нь одоо үн ханш те одоо амжиргааны түвшин асуухаар яг байгаа зүйлээрээ хилдэг. Тэгээ бид нэр эндээс бас хөрвүүлээд эхлээд сонсогчд маань илүү ойлгомжтой юм болов уу гэж бодсон байгаа. Тэгээ яг хөө тэр нөгөө 130 евро гэдэг 400 мянга төгрөг гэж бодсон. Нийт гэр бүлийн бүх гишүүд дан ганц нэг хүний тэгмүүд одоо шинэ манайх ч одоо шинэ хоёр хүүхдийн байгаа тэгээд яг манай ихнэр өвтөр нь хойлоод тусдаа төлдөг байхгүй. Би бол бүр хүүхдүүдээ өөрөөр авсан гэдэг юм уу ч одоо жишээ нь бид нэр би 3 хүүхдэд 3 хүнд 130 евро жилдээ төлнө гэдэг бол одоо жишээ нь тухайн одоо энэтэй харьцуулах юм бол гайгүй. Тийм ээ жилдээ юм бол гайгүй юм биш. Тэгээд энэ чинь ганц хүн биш те. Ганц хүн биш 3 хүн. Тэгээд дээрээс нь чинь бүх нөгөө нэг имийн хөнгөлт жишээ нь одоо хүүхдэд бол одоо шүдний нөгөө эмчилгээ одоо аппарат энэ тэр мэрч ер нь бол яг доор л даа. За бас нөгөө шоколадны талаар асуух гэх түрүүнээс хойш. Бэлэгт бас шоколадаар алдартай гэж та надад хэлжсэн. Тэгэхээр нэрээ яг ямар хуу шоколад гэдэг юм уу тэр үйлдвэрийн талаар ярьжсэн санагдаж байна. Тэгэхээр энэ талаар бас тийм яг би ярина сая уг нь шоколадны үйлдвэр чинь бичлэг хийсэн таалаа анги чинь бол жоохон ажилттай таарч. Бэлэгч юм бол ер нь шоколадныхаа одоо борлуулалтаараа дэлхийд нэг амтаараа 2 гэж болдог байхгүй Швейцарын дээр. Швейцар шоколад яг юу яг бэлэг шоколадтай харьцуулах юм бол өөрсөн хүнд бол ялангуяа жоохон чихэрлэг талтай амттай байдаг. Бусдаараа бол ер нь бэлэг шоколад бол ер нь дэлхийд номер 1 гэж явдаг л да. Одоо тэгээд энд одоо үндсэн нэг 3 4 чихүү өдөр нэг Кодива, Леонидас тэгээд Нихаус энтер гэдэг. Яг өөрийн жижиг нөгөө нэг артистнаар хүмүүсийн өөрсдөө хийдэг тийм гар үйлдвэрсэн бүр тийм одоо хай классны тийм шоколад бас байна л да. Тэгээд ер нь онгоцны бизнес класс юм уу бол нэгдүгээр класс энтерт бол тэрний десертэнд нь дандаа бэлгийн шоколад юм шүү дээ. Харин би бас тий англиас нэг шоколад одоо ажлынхандаа бэлгээр авъя гэж тэгээд санаанд ороогүй авчаад тэгээд авчираад өгсөө хаарсан чи бэлэг гэсэн чи яг англи явсан юм уу гэдэг тэгэж бас асуугаад хэлсэн. Тэгэхээр бас бэлэг дурсгалын дэлгүүрт нөрсөл их зарагддаг юм байлээ шүү тийм. Дээрэс нь монголчууд ер нь бэлтүү. Монголчуудын хувьд ер нь бэлэгт хэрэг амьдрд юм бол за тэгээд сонсогчид манаас сэтгэлээр асуусан байна л да. Бэлэг хүмүүс ер нь яг ямар хуу хүмүүс байдгийн болоо. За тэгээд монголчуудын талаар ямар хуу ойлголттой байдаг болоо. Одоо жишээлбэл солонгосчуудын хувьд Чингис хаан гэдэг ойлголт. За англичуудын хувьд ч гэсэн ер нь холбогдсон улс ор болгоноосоо л асууж байгаа л да. Бэлэг бол айгуу сонин юу шүү дээ. Одоо 3 мужаас одоо контент хийдэг шиг. Нидерланд зон, Франц зон, одоо Герман зон. Тэгээ Герман зон нь харьцангуй нөгөө хоёртойгоо харьцуулбал тэрийгээ дагаад одоо шинэ бүрсэл нийслэл нь өөрөө тустай. Бас статустай бас тэгээд үндсэндээ баг 4 засгийн газартай ашиг болчих. 3 засгийн газартай тийм газар. Тэгээд монголчууд бэлэгт байгаа монголчууд бол ихэвчлэн ихэнх хувь нь дандаа Антверпен гэдэг одоо бүрсэлээс 20 за нэг 30-40 км ирээдээ хот. Тэнд бол монголчууд ер нь гол төлөв амьдрын бөөнөрөө. Тэнд ч нөгөө яг нөгөө нэгээ түшээл тэгээд нөгөө ажлын авалтус тэгээ байр сав бусдаа тэгээд угаасаа нэг хүрээ үүсгэж шүү дээ. Тэр талаараа тэгээд дээрээс нь тэр хот нь Нидерланд хэлээр ярьдаг болохоор Нидерланд хэл чинь англи хэл сууртай хүн бол Нидерланд хэл сурахад байна. Арай харьцангуй бас гайгүй. Нидерланд хэл чинь тийм герман англи холцсон юм шиг тийм хэлээд байгаа байхгүй. Тийм болохоор яг илүү бас хэлэндээ ойлголцсон. Бүрсэл чинь болохоор Нидерландаар ярина, Францаар ярина. Бас хоёр хэлтэй болж байна. Одоо Франц зон гэх юм бол Францаар яриа явчихдаг. Франц зоны хүмүүс Нидерланд зонд очих юм бол бас ойлголцохгүй байх тал бол гарна шүү дээ. Таны хувьд тэгэхээр аль хэсэгт нь байж аль хэлийн илүү сурч байна? Би одоо яг бүрсэлд амьдардаг өөрөө. Бүрсэл чинь болохоор одоо юугаар ярина? Францаар ярина. Тэгээд яг Нидерланд ярих шаардлагатай тохиолдолд ер нь Нидерланд хэлтэй хүмүүс ер нь баг бүгд англиар ярина. Яг Нидерланд хүмүүстэй бол Францаар ярихгүй бол англиар ойлголт яаж чинь. Манай ажилтдаг чинь ер нь тэгээд англи Франц хоёрын хойлын ярих юм л та. Би түрүүн бас мэдээлэл харж байхад ер нь бэлэгчүүдийг бол их гадаад хүмүүст их найрсаг гэдгээр 2-3 удаа тийм мэдээлэл дээр бол байсан. Тэгэхээр яг амьдраад үзэхэд энэ тал дээр гадаад хүмүүс ер нь бэлэгт амьдрахад хэр ээлтэй байдаг бол
Тэр тал дээр бол харцсан гайгүй. Бэлэгч нь өөр айгүй их юутай нэг гадаад дуудтай. Тэгээ нэг ч нэг яг мэдээж уус болгонд л тийм баг дээр мэдээж расист үзэлтэй юутай энэ төр ингээл үнсэх үзэлтэй хүмүүс байдаг ч гэсэн ер нь харцсангуу гаднах их олон байдаг болохоор нэг учиргүй нүд үзүүлээ тэгээд ягаад тах нь бол гайгүй тэгээд бэлэгч өөрөө 70 60-аад оны үед гаднаас бас ажиллах хүч аягүй авч ирсэн. Хойд Африк, Марок, Итали энэс уурхай энэ зам болон бас бүтээн байгуулалтын дээр хүмүүс их хэрэг ажиллажсэн болохоор одоо тэдний чинь дараа чинь 2 дахь 3 дахь генерашн энэ төр нь одоо явцсан. Тэгээд тэд нар ч болохоор бүр бэлэгчсэн гадаад энэ төр тим энэ төр байж байгаа. Бид нар ч бол одоо яг мэдээж Монголоос ирж байгаа эхний генерашнийхэн байгаа болохоор одоо тэгээд манай одоо жишээ нь бидний 2 дахь генерашны хүүхдүүд гэх юм бол одоо энэ тийм сургууль соёл төгсөөд энд янз бүрийн том аль бичний байгууллагт нь ороод энэ төр ажиллаж байгаа сайхан залуучууд энэ зөндөө байгаа бас. Тэрнээс өөрөө ч чадчихвэл нэг айстер тэгэж нэг гадныхны гэж гаднаа нүд үзүүлээд тах юм байна. Хайцсан гайгүй. Наа одоо том идэ болохоор тэгд юм яа надад гайгүй л гэдэг шүү дээ. Тэгэхээр таны хувьд одоо бэлэгт Монгол хүмүүс найс нөхөд ирэх юм бол ямар газрыг дагуулад үзүүлэх те. Заавал энэ газар тавиачаад үзүүлвэл их таалагдах хаа гэж боддог ч юм уу санал болгох газар юу бол? Тэгээд яг ихний хэлцэнд бол мэдээж өөрийнхөө нэг мэддгээр бол юу гүрсэлээ хотоод танилцуулна гэж бол үж харах юм бол мэдээж их зөндөө их тийм. Талбайгаас авахлаа тэгэл бус нөөний түүхийн өөр үзүүлж харуулах юм ихтэй. Хоёрдугаарт нь яг тухайн хүний бэлвэн чих байх юм бол антиофон гэдэг одоо бүс бэлгийн одоо дэлхийн диамантны төвч нь антиофон тогтож байна. Тэгээд алтан бүлцэг нөгөө дорж фалм шигтгээ юу гэдэг бүх юм алмасны тийм чинь готомж байж байгаа. Тийш орж болно. Тэгээд өшөөгөр цаашлаад хэрэг түүх дурсгал янз бүрийн сонирхдаг хүн байна гэх юм бол энэ далайн хэргийн тийш бүрүүж гэдэг байхгүй. За. Тийм байхгүй. Тэнцээ бол ЮНЕСКО-гийн хамгаалтанд орсон хот ингээд байж байгаа. 1600 1700 оны үед баригдсан байр метро нураагаагүй дотор хүн амьдраад байж идэг тийм байр маань. Түүхийн дурсгалтай тийм хот энтер байгаа. Жижиг Бэлгийн Венец гэдэг бас зарим хэлтийн дотоос усан жижиг зам аваар энтер хот дах каналаараа ингэж явдаг. Ер нь бол үзэж харах юм бол яг зориод яг ирээд судлаад явах юм бол айл зурцлт тэр тал дээр бол үзэж гарах юм ихтэй, амсах юм ихтэй. Одоо бэлэгч чинь жишээ нь өдөрт 1 пяв авах юм бол бэлэгч жил болж болно гэдэг шүү дээ. Нэрээ бас пивэрэг хавтдаг гэсэн баг тий. 400 төрлийн пявтай янз бүрийн Жимстэй, Жимс хөө тэгээд одоо Улаанбаатар төрөлхтөн нөгөө байгуулагдсан байгаа бүрчлэл кафе гэдэг байсан шүү дээ. За. Тэнд ч одоо байдаг тэр одоо юу нүүд хавнууд энэ тэгээд дээрээс нь одоо энэ урлан бүтээгдэхүүн тэгэл бяцлаг юм байсан одоо чинь янз бүрийн бяцлагаараа бас биелэгч юм гэсэн. Ер нь бол тийм жижиг гэлтгүү одоо яг гадны төрийн дээрээс харахад жижиг юм Монголоос 30 дахин жижиг ч гэсэн ер нь бол үзэж харах юм ихтэй юм ихтэй байжгүй шүү. Бас сонирхолтой юм байна тийм. Таны хувьд бас монгол хүмүүстэйгээ хэр ойр дотно уулзаж одоо тийм боломж нь хэр байдгүй ойрхон байдгүй тэгээд ер нь монгол хоолой идэх тийм боломж одоо бэлгэд хэр байдаг юм бол яг одоогоор тийм юунд бэлгийн гент гэдэг нэг хотод оюутнууд ихтэй тийм байна. Гэхдээ энэ бас их гоё хот байдیں۔ Тэр хотод нэг монгол гэр бүлийн нэг жижиг юуны хоолны газар очих юм бол одоо монгол хоол идэж болно. Би бол яг монголчуудтай бол юм яг өөрийнхөө боломж хийлээрэл холбоотой л идэг тэгэл. Тийм. Одоо энэ ч нэг уудцсан болохоор ч юм бол хүмүүс бол яг таних нэг юм танилтаа тэгэл. Наад ихэнх нь бол тулгаал гэдэг юм чинь. Хөгшөлийн тулгаал гэдэг заримдаа тань өөрт нь ч нэг нийгмийн идэх сайн байхад янз бүрийн нэг арга хэмжээ зохион байгуулах тэгэл Монголоос хамтлаг дууч ирэх юм бол тэгэл тэдний ингээд холбоотой байх ч юм уу янз бүрийн Монгол руу явуулах ачаа каргоноос авахлаа тэр мэр тиймэрхүү юмнууд эхэлжсэн бод энэ юм удаан байх чи юу вэ? Тий. Яг сүүлийн жилд бол одоо яаж ч нэг ажилдаа ороод яатсан тогтсон болохоор бусдын адил тэгэл бүх нэг хүмүүсийн амьдрал ямар гэдэг лээ тэгэл хийвэрээ тэгэл бүгд
Ер нь ихтэй Бэлгийн монголчуудын амьдрал нэг үе шилжих угаасаа нэг цаг хугацаагаар тийм юм бол хацангуй жигдрээд их сайхан болчихсон. Бүгд одоо тэгэл төрөөчөөсөө тэгэл мэдээж энэ чинь одоо хаагаад хүмүүсийн бичиг баримтны асуудал тэр ерөнхийдөө шийдэгдээ тэгээд төрөөчөөсөө бичиг баримтны шийдэгдсэн болохоор тэгэл тэрийгээ дагаад аж төрлийн сайжрал ихээр амьдрал ахын сайжрал гайр савна машин гэдэг хамгийн өнөөдөр тэгээд хүний амьдралын дээшлээ тэр нь шиг Бэлгийн монголчууд бол ер нь сайж байгаа. Бэлэг улсын хувьд сайн хайцгаар сар юм байлгүй яах вэ? бас байгаа хоо тий. Тэгэхээр Бэлэг улсын хувьд одоо анх очоод гэдэг юм уу за тэрнээс хойш амьдарч байгаа хугацаанд ер нь нэг тийм ялгаатай соёлын шок гэж ярьдаг гэхдээ ялангуяа шинэ ирсэн хүмүүс энэ нэг сони юм а гэдэг нэг хоорондоо хуваалцдаг ч юм уу тиймэрхүү зүйл одоо юу байдаг бол Тэг яг одоо энэ ер нь Бэлгич гэлтгүй ер нь Европ одоо нэг авууштай юм нь юу яаж чинь машины одоо төгжрөл байгаль орчны нэг ч юм бол ер нь айгүй шийдэж байгаа тал нь машины төгжрлийг яаж багасгах вэ гэдэг тэр хамгийн одоо оновчтой шийдэл бол машин явуулахгүй л байх юм гэж. За. Тэгэхээр одоо жишээ нь одоо бүршлийн хотын түүхэд бол одоо машин явуулах юм болоод маш хурдан машин явдаг одоо 4 игнээ сайхан зам байсан бүгд ингэ хаагаад явган үний зам. Энд чинь ингээд ногоон орчин бүрдүүлээ тэгээд одоо чинь хүн амраад суух моцоо тариад юм чинь. Тэгэд машин явахгүй болохоор чинь хүн угаасаа сонголтгүй болохоор чинь нийтийн тээвэртэйсэн шүү дээ. Тийм ээ тий. Тэгээд илүү хүмүүсийг нийтийн тээвэр рүү шахаад нийтийн тээврийнхаа одоо нөгөө нэг даацыг сайжруулаад дахин шинээр метро бариад тэгэнгүүт дугуун зам шинжилээд одоо 2 игнэтэй байсан машин замыг 1 игнэт болгоод нэгэнд нь машины паркинг тавиулаад дахиж нэмсгээл дугуун зам бариад гадуур одоо шинэ түрээсийн дугуйд манайхаар нөгөө нэг скутер гэж яриад байгаа шүү дээ тийм болохоор арай өөрөө тийм түрээсийн тэр энэ төр гэж тэд нар мэднэр ч юм бол одоо сүүлийн үед бол хасцангуй их болж тэгээд нөгөө ногоон байгууламж одоо их хотод амьдарч байгаа хүмүүсийн чинь одоо ганц стрессийн дардаг арга нь юм бол одоо ногоон байгууламж тэгээд амар нэг тухтай ингээд суучих ч юм уу тэгээд ингээд алхах. Тэгэхгүй ингээд тэр болгон хүмүүс чинь байнга ингээд бүгдээрээ дураараа салхинд гараад гадагшаа гараа яваад гэж чадахгүй учраас байга газарт нэр очны бүрдүүлчих юм бол одоо аюул тийм хасцангуй таашилдаг ч юм уу тийм сэтгэл санааны кайф авдаг. Тийм болохоор ер нь зүйлүүд одоо энэ хийж байгаа ажлуудыг хараад хаад ногоон байгууламжийг ихсгээд энэ машины хөдөлгөөнийг багасгах. Одоо бүсэл жишээ нь одоо 50 км норд нь 50 байсан одоо бууруулсан 30 км ч. Машины хурд. Яг зөвшөөрсөн газар л зөвхөн 50-ын хурд байна. Тэрнээс бус тохиолдолд бол машин унах юм бол хот дотор 30-таа явна. Тэгэхээр ч хүн одоо жишээ нь аргагүй шаардлагатай тохиолдолд машин унахаас биш онцгой шаардлагатай тохиолдолд заавал машин унаад заавал машин унаад ах шаардлага байхгүй. Автобус ороод автобус трам бол трам метро тэр ондууг юу гэдэг аль болгох тийм машинаас татгалзаж буух. Тэр тал руу ер нь төлөж байгаа л да. Таныг сая ингэж хилээд тэгээд энэ бичлэг анзаарсан чинь нэрээ энэ замаар голцоо хүмүүс яваад ганц нэг машин л явж байгаа харагдаад энэ бичлэг дээр харах юм бол нэрээ их тийм тайван за ялангуяа өндөр байшингууд бас энэ одоо бүрсүүл юм болов одоо төв газраараа бол эртний юм хэм маяг аваад үлдчихсэн бас иймэрхүү харагдаж байна тий. Тэр бас нэг соёлын шатанд оруулсан юм гэх юм бол одоо жишээ нь байшингийн одоо шинэ эртний байрнууд одоо ингээл янз бүрийн одоо нэг түүх туршлагатай тийм байрнууд энэ чинь гаднаас нэг хүн арах гэж чинь дахин давтагдаж хийхгүй шүү дээ. Тэгээд энэ хичнээн одоо он цагийн одоо жишээ нь юм илгэдэлд ороод дотроо одоо ингээд хэцүү болсон байж байгаа. Зөвхөн гадна талын одоо нүүр фасадыг ингэж авч үлдэж байгаа доторхын нуур байгаа. Шинэ байшин бариад гадна талын ингээд хിവэрээ байж идэг. Тийм шийдэх нь өөрчлөлтсөн байж идэг. Бид нэр энэ төр яг аюул бас мэдээж миний хоолч авсан гэсэн тиймэрхүү юмнууд бол зөндөө гаргалтай. Энэ нь гоё юм байна, энэ нь агууштай юм байна гэдэг. Бид нар мэднэхээр гоё юм. Одоо Парис ч гэсэн одоо Шанс-Элизе гэдэг одоо байдаг. Ялтай хаалганаас одоо бид Конкорд хүртэл одоо дуун хүртэл байдаг. Айгуу том тийм өргөнжлөө байдаг байхгүй юу? Тэр ч одоо тэгэл юуг болгох ч машингүй бүс болгох ч одоо бас тэгэхээр тэр чинь бол айгуу том өргөнжлөө бараг 1 км 10 м байдаг. Тэрийг чинь одоо машингүй болгоод явуулна гэж чинь тэгэл хүн хүссэн өсөөгөө машинаасаа бууш. Тэгэхээр хүн ажиллаж зохицуулна. Хотын амьдралдаа тэгэл дасч хэлэх байна. Бид нар ч төвчрлийг яаж бууруулах вэ гэдэг. Тэгвэл ер нь гаргалгаа дээшний туршлагаас гэх юм бол машин явуулахгүй гэж төвчрлийг бол бууруулах шүү дээ. Угаасаа тийгэл юм л да. 10 машин зориулсан газар байх юм бол тэргээр хязгаарч 10 машин явахгүй. Тэргээр 100 машин явах л хүссэн.
Ард машин бидний явуулахгүй ингээд ард машины талбайг явган хүн зөрөөс мөрөхийн 100 хүн чөлөөтэй байна гэдэг. Тийм болохоор одоо нэр бол машиныг л айгүйх яаж юм да. За тэгэхээр тантай холбогдоод ингээд бэлгэр аялаад байвал бас зөндөө их одоо нүдэнд харагдтал ярьж байна. видео хараад ийшээ орчихсан яваад цаг бас болчлоо гэд найруулагч маань хэлж байна. Тэгэхээр боломжтой бол бас дараа тий таны түрүүн одоо танилцуулах гэдэг хамжаагүй ч гэсэн юм уу тиймэрхүү газруудыг бичлэгийг хараад эсвэл тантай холбогдоод ингээд дахиад ярилцвал их сонирхолтой байхаа гэж бодож байна. Оо ямар ч асуудалгүй тэгээд ямар цаг нараад өгдөл мэдээж аль алинаа заяа болохоор би тэгээд бичлэг өөр янз бүрийн ингээд хэлсэн бол би цаг сайхан болоод одоо энэ 20 жил тавьдаад хүмүүс одоо шинэ ийшээ чөлөөтэй аялаад ирэх юм бол холбоод тогтоод яавал уусаа миний хаяг юм нээлттэй байгаа хэлээд заагаад тусаад хүнийх буруу яагаад гэх юм байхгүй татгалзаад байна. За ойлголоо. За ингээ өнөөдөр битэрийн урилга хүлээж авч бас Бэлэг улсын талаар ярилцсанд маш их баярлалаа. Таарч баярлалаа. Ажлын амжилт хүсье. Хатар юугаа би сайн бодороо. Өгтөө юм шиг те. Харин тийм. За баярлалаа. За баярлалаа ажлын амжилт. За баярлалаа. За баярлалаа. За тэгэхээр өнөөдөр Бэлэг орноор бүгдээрээ аяллаа. Тэгээд битэртэй хамт Бэлэг орноор аялсан. Бэлэг улсын талаар шоколад алдартай байна. Хуучны барилгууд үүд юм байна. За төгжрлээс ус гарах аргыг ч гэсэн ярилцлаа. Ер нь бол аюулгүй сонирхолтой ярилцлага боллоо гэж бодож байна. Цаг бүр Бэлэг рүү аялмаар санагдлаа шүү. Түрүү Сөүл галбал төвийн бас анчирмаатай холбогдоход бас мөн одоо хамгийн төв талбай тий талбай дээр мөн засварыгаа тэн чи явган хүний одоо зам бол илүү төлхөө одоо ашиглах гэж байгаа гэж хэлсэн. Тэгэхээр ер нь бол юм хөвчлөлтэй юм улсууд бол төөрөө илүү их машинаас татгалзаад явдаг болж байгаа юм байна шүү. За ингээд бит хоёр таамт байсан бүх сонсогч нартаа маш их баярлалаа. Нэвтрүүлгийн шууд эфир хөтлөгч Чимбат, хөтлөгч Чансалд болон найруулагчаар оюун болноор ажиллаа. Ингээд маргааш өглөөний монголчууд солонгос нэвтрүүлгээр иргэн уулзлаа. Түр баяртай. За түр баяртай. Хамтран эслэгч цэвэр витамин С, Pure-Mer арьс арчилгааны бүтээгдэхүүн. Арьсандаа амис хөрөхгүйгээр хүссэн үр дүндээ хүрэхийг хүсвэл Pure-Mer-ийг хэрэглээд үзээрэй. Сих нөсөд олбогүй, цэвэрхэн тунгалаг, гэрэлцэн чамбартай болохыг хүсвэл цэвэр витамин С-ийн найрлагч бүрдсэн дээд зэргийн чигшил өгөх Солонгосын номер 1 эмчилгээний арьс арчилгааны бүтээгдэхүүн витамин С Pure-Mer-ийг танд санал болгож байна. Бидэнтэй холбогдохдоо Солонгос дахь утас +80 88 69 39 Монгол дахь утас 9988 81 37. Мөн та Pure-Mer хэрэглэгчдийн нэгдсэн группт нэгдэж илүү дэлгэрэнгүй мэдээлэл аваарай. Аль биесны борлуулагч их хондрол.